Та бүхэн зар мэдээ сайны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Баянзүрх дүүргийн Асад худалдааны төвийн баруун нар хойшоо өгсөөд нийтийн байранд ам бүл цөөн, архи уудаггүй, муу зуршилгүй гэр бүлийг галчаар ажилд авч байраар хангана. Утас 98 18 61 30, 96 62 63 53, 99 11 тэг 7 51. Фитнес болон аэробикийн багш сургаж ажилд авна. Их дээд сургууль төгссөн аль нэг спортоор хичээллэдэг байсан бол давуу тал болно. Утас 80 тэг 20 тэг 7 55. Нягтлан ажилд авна. Утас 80 тэг 2 тэг 7 55. Фитнес клуб ресепшн ажилд авна. Утас 80 тэг 2 тэг 7 55. Барилгын засал чимэглэлийн ажилтан яаралтай ажилд авна. Утас 80 80 62 95, 88 99 тэг 3 96. Диор гоо сайхны зөвлөх худалдагч ажилд авна. Утас 99 92 тэг 8 тэг 3. Борлуулалтын менежер ажилд авна. Утас 99 тэг 7 33 42. Өөрөө хийж чадвал өрсөлдөхүйц цалинтай худалдааны зөвлөхийн ажилд урьж байна. Утас 91 тэг 1 43 73. Байнга байрлаж ажиллах гэрийн үйлчлэгч ажилд авна. Утас 91 91 39 17. Тулааны урлагийн спорт зал түрээслүүлнэ. 368 м квадрат. Стандарт татами гудастай, халуун устай, душтай, машины зогсоолтой. Утас 97 тэг 1 тэг 5 тэг 9. 16 дугаар Хороололд байрлалтай 70 м квадрат, 115 м квадрат, 230 м квадрат, 460 м квадрат талбайтай цэвэрхэн дулаан үйлдвэрийн байрыг бүх төрлийн хүнсний үйлдвэрлэл дулаан агуулахын зориултаар удаан хугацаагаар түрээслүүлнэ. Төлбөрийн нөхцөл талбайн хэмжээнээс шалтгаалж түрээсийн үнийг тохиролцож болно. Утас 99 60 33. Авто засварын газар зарна. Утас 99 тэг 3 81 тэг 6. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай, үнэлгээ өндөр, орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-т дугаар барьцаал зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр тав тухтай орчинд зээл олгоно. Утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Нандин шүтээн финанс банк бус санхүүгийн байгууллага нь 99 11-т дугаар автомашин, хашаа байшин, орон сууц барьцаалсан зээлүүдийг түргэн шуурхай олгоно. 3.5-аас 5% хүүтэй зээлийн шимтгэлгүй. Утас 99 11 55 57 99 29 15 14 99 3 тэг 7 62. Хишиг бомбон инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, офис, үйлчилгээний байр 99 11-т дугаар барьцаалж шуурхай зээл олгоно. Зээлийн хүү 3-аас 3.5% хүүтэй. Утас 99 тэг 4 76 56. Орон сууц болон Lexus, Land Cruiser, Prius автомашин барьцаалсан зээлийг байнга олгоно. Утас 77 19 79 79. Орон сууц хашаа байшин автомашин барьцаалж түргэн шуурхай зээл олгоно. Утас 88 тэг 9 97 тэг тэг 99 тэг 1 22 тэг тэг 99 11 99 тэг 9 88 11-т дугаар барьцаалж 30 сая хүртэлх зээлийг олгоно. Түргэн шуурхай найдвартай, үнэлгээ өндөр. Та өөрөө дугаараа бариад явна. 99 11-т дугаарын зээлийг чөлөөлнө. Утас 99 19 21 22. Автомашин болон 99 11 88 11-т дугаар барьцаалсан хурдан шуурхай зээл олгоно. Утас 88 11 81 72 88 11 81 70. Орон сууц объект хашаа байшин авто зогсоол автомашин барьцаалсан бүх төрлийн зээлийн хүүгээ 3.5% болгон буурууллаа. Мөн автомашины лизингийн зээлийн хүү 3% болж буурлаа. Утас 99 тэг 8 52 56 99 тэг 5 55 98 70 16 96 96. Баянгол дүүрэг 20 дугаар хороо ТЭЦ 2-ын гудамжинд байрших 2000 м квадрат эзэмшлийн газартай үйлдвэрийн зориултын объект яралтай зарна. Утас 98 11 тэг тэг 16 99 19 42 38. Баянчандаман 52-ын даваанд байрлах 2 га газар маш их амт зарна. Машин, мал амьтан оролцуулж болно. Утас 80 тэг 2 тэг 7 55. Тэрэлжид Туул голын хойно байрлалтай 10 га газар зарна. Утас 80 тэг 2 тэг 7 55. Нэгдүгээр Хороололд нийтийн байр засварын газар 3 давхар объект зарна. Утас 99 тэг 7 55 92. Сонгино дүүрэг 4-р хороо их наранд өвлийн байшинтай 0.9 га газартаа дөрвөн тал хашаа зарна. Утас 91 98 90 тэг тэг. Хөгжил хотхонд 3 өрөө байр хямд зарна. Утас 99 11 25 64. Сонгино дүүрэг залуус Хороололд нэг өрөө байр 30 саяд зарна. Наран талдаа цонхтой засвар хийгээд айл суугаагүй. Утас 99 тэг 9 90 63. 3 дахь сургуулийн ард Хангай хотхонд 7 давхарт байрлах 21.2 м квадрат нэг өрөө байр зарна. Урагшаа харсан цонхтой 37 саяас ярина. Утас 89 14 14 60 99 95 58 42. Нарантуул захын хойно байрлах Түмэн наст хотхонд 77.8 м квадрат хоёр өрөө байр зарна. Бүх цонх наран талдаа үйлчилгээний төвүүдтэй ойр, харуул хамгаалал зогсоол сайтай, үнэ 115 сая. Утас 90 11 тэг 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 9. 90 11 90 тэг тэг. Орон сууц болон офисоор 2-3 өрөө тавилгатай болон тавилгагүй байрыг түрээслүүлнэ. Утас 99 18 55 46. Sonic математик, физик, монгол хэл, англи хэлний сургалтын төв нь хоцрогдол арилгах, гүнзгийрүүлэх, хаврын анги дэвших, шалгалт болон элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэх сургалтуудад элсэлт авч байна. Цөөхөн сурагчийг өндөр үр дүнтэй бэлдэнэ. Утас 99 26 44 82. Эрчүүдийн эрүүл мэндийн бүтээгдэхүүн зарна. 100% ургамлын гаралтай бэлдмэл. Түрүү Булчирхаан оншилгоо 15 мянган төгрөг. Хаяг Саппорогийн замын урд актив центрийн 2 давхар 207 тоо. Эрүүл мэндийн зөвлөхийн утас 99 90 91 54 96 55 64 65. Үнэр дизайн компани хэвлэл хаяг рекламны цогц үйлчилгээг үзүүлж байна. Үүнд хулдаасан хэвлэл, автостикер, фото хэвлэл, лазер болон өрмийн ухалт, биет үсэг, LED хаяг, гэрэлт хайрцаг, хөөсөн самбар, өргөмжлөл урилга, нэрийн хуудас, брошюр их бэлтгэл хийнэ. Хаяг Чингэлтэй дүүрэг Баянбүрдээс 100 айл явах замд Гэрэл төвийн урд 54 дугаар байр, утас 90 33 22 11, 80 33 22 11, 91 48 тэг 8 тэг 8. Түмэн тулгуур компани эх орондоо сайдинг хавтан үйлдвэрлэдэг боллоо. Урт нь 3800 мм, өргөн 380 мм, зузаан 16 мм-ийн хэмжээтэй. Хаяг Сонгон хайрхан дүүрэг 22 дугаар хороо 39 27 тоо, утас 94 тэг 4 50 40, 99 97 51 тэг 7. Зэтрэлэн компани усны хайгуул хийж стандартын дагуу өрөмдөж насосыг суулгана. Монтажиж ашиглалтанд оруулна. Утас 99 11 46 95 88 11 31 95. Манай үйлдвэр нь Солонгос, Хятад гоёлын хөөсөн цэртэй хавтанг шинэ дэвшилтэт технологиор Монголын хүйтэн сэрүүн нөхцөлд илүү тохирсон гоёлын хавтан үйлдвэрлэж байна. Хаяг Сонгон хайрхан дүүрэг 22 дугаар хороо 39 27 тоот, утас 94 тэг 4 50 40 99 97 51 тэг 7. Барилгын ажил гүйцэтгэх нь Палкар байшин барина. Барилгын металл хавтан, төмөр каркас, сэндвич барилга угсрал, чулууны бүх төрлийн ажил, өрлөг шавар, дотор засал чимэглэл, цахилгаан болон сангийн ажил хийнэ. Утас 99 57 23 29 89 89 15 40. Манай компани гал тогооны тавилга болон хувцсны шкаф үүдний өлгүүрийг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэнэ. Утас 99 99 тэг 6 54 99 тэг 4 72 16. Дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж, системийн суурилалт хийнэ. Утас 88 81 20 99. Заяа түвшин Travel компани Англи, Америк, Канада улсуудад барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч зөвлөгч, авто тээврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Утас 99 тэг 5 21 38 86 86 21 38 70 тэг тэг 21 38. Royal Tour United компани нь байгаль далай, ээж мод, Итгэлт хамб, Улаан-Үд хотын онцгой урамшуулалтай аялалдаа урьж байна. Утас 88 68 20 15. Өвөрмөц давтагдашгүй загвартай Батбэх хашааны 20-ыг харьцах хүчтэй гоёлын энгийн гидро шахалтай маш цэвэрхэн гөлгөр алдаагүй блокууд зарна. Утас 86 86 40 40 95 86 40 40. Япон, Солонгос, Герман автомашин байнга худалдаж авна. Засвар гэмтэлтэй байж болно. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж худалдаж авна. Утас 96 63 98 86 80 4 88 88. Бүх төрлийн автомашины радиатор баталгаатай засварлана. Радиаторын дээд доод банк солино. Утас 80 тэг тэг 20 тэг тэг 88 11 26 42 88 81 26 42. 2014 оны Nissan Sunny суудлын тэрэг зарна. Утас 99 11 59 18. 10-ын зузаан хантай 425 725-ын диаметртэй сайн чанарын хуучин турбин маш их амт зарна. Утас 99 6 54 72. 100% тарга тэвээр авсан 25 үхэр 15 адуу 60 ямаа зарна. Хотоос 200 км-т. Утас 99 3 18 46. 11 тонны Алтай үйлдвэрийн тугалтай тугалгүй үнээр зарна. Сүү сайн гардаг. Утас 99 11 81 70. Бүх төрлийн төмөр өндөр үнээр өөрсдийн унаагаар очиж авна. Утас 99 6 54 72. Чацарган зарна. Өөрсдийн тарж ургуулсан витаминаар баялаг шинэ ургасан чацарган зарна. 5 литрийн усны саванд савласан үн 25 мянган төгрөг хүргэлттэй 1 литр нь 5 мянган төгрөг. Утас 96 01 26 31. Гүний худгийг өдөрт нь шийдэн Экспресс Дриллинг компани. Утас 91 91 85 78. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэ зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Та бүхэн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Авто засварын чиглэлээр тасралтгүй 3 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Өөрийн гэсэн байнгын үйлчлүүлэгч харилцагч нь тогтворцон өөрийн өмчлөлийн 470 м квадрат өмчлөлийн газартай 230 м квадрат талбайтай авто засварын газрыг бүх тоног төхөөрөмжийн хамт зарна. Утас 90 3 81 6. Баруун дөрвөн зам Ганданд шинээр ашиглалтанд орсон гаднаа зогсоол дороо дулаан гаражтай төвийн бүх шугаманд холбогдсон орон сууцнд тавилгатай болон тавилгагүй 2-оос 3 өрөө байрыг түрээслүүлнэ. Утас 99 18 55 46. Нарантуул захын хойно байрлах Түмэн нас хотхонд 7708 м квадрат 2 өрөө байр зарна. Бүх цонх наран талдаа үйлчилгээний төвөдтэй ойрхон харуул хамгаалалт зогсоол сайтай. Үнэ 115 сая. Утас 90 11 тэг тэг тэгс 90 11 90 тэг тэг. 3 дахь сургуулийн ард Ханган хотхонд 7 давхар байрлах 21.2 м квадрат нэг өрөө байр зарна. Урагшаа харсан цонхтой үнэ 37 саяас ярина. Утас 89 14 14 60 99 95 58 42. Үйлдвэрийн байр түрээслүүлнэ. 16 дугаар хороололд байрлалтай 70 115 230 460 м квадрат талбайтай цэвэрхэн дулаан үйлдвэрийн байрыг бүх төрлийн хүнсний үйлдвэрлэл дулаан агуулахын зориултаар удаан хугацаагаар түрээслүүлнэ. Төлбөрийн нөхцөл талбайн хэмжээнээс шалтгаалж түрээсийн үнийг тохиролцож болно. Утас 99 90 60 33.. Нэгдүгээр хороолол төв зам дагуу өвөл зундаа 24 өрөөнд дүүрэн байдаг засварын газар нь байнгын түрээстэй, гүний худагтай 380 вольтын тогтой, өрөө бүр нь дотроо нойлтой, цэвэр устай, сард 7 сая төгрөгийн борлуулалтын орлоготой, цэвэр бохир усаа бүрэн шийдсэн 3 давхар подвалын давхар хийх боломжтой дулаан шинэ объектыг зарна. Утас 99 7 55 92. ТЭЦ 2-ын гудамжинд үйлдвэрийн зориулттай газар объект зарна. Баянгол дүүрэг 20 дугаар хороо ТЭЦ 2-ын гудамжинд байрших 2000 м квадрат эзэмшлийн газартай үйлдвэрийн зориулттай объектыг яралтай зарна. Утас 98 11 тэг тэг 16 99 19 42 38. Хөгжил хотхонд 3 өрөө байр хямд зарна. Дөрөвдүгээр хороолол Өргөө кино театрын урд талд байршилтай дулаахан баруун талдаа цонхтой гал тогооны тавилгатай засвар хийсэн 3 өрөө орон сууцыг зарна. Утас 99 11 25 64. Тулааны урлагийн спорт зал түрээслүүлнэ. Стандарт татамын хуудастай, халуун устай, дүүштэй, автомашины зогсоолтой. Өвөлдөө дулаахан зунтаа сэрүүхэн гоё спорт зал түрээслүүлнэ. Утас 97 тэг 1 тэг 5 тэг 9. Та бүхэн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.